нэлээд удааширч байна. Одоо ерөнхийдөө айлцах барьцыг сонгож өрөлдөх гэж байгаа юм бол удаа. Говьлтай аймгийн бэгэрсэн мөрөд хамт ажил төвчний бүх улсын нэгэн сар ултууягийн багхуу бөхийн барилдааны хоёрын даваанд аймгийн зан элдгийн баасан дөржтэй онол таарсан барилдаж байгаа. Улсын ярцаг бэгсрэнгийн талаар айлц барьж сонгож барилдах гэж байна. Улсын ус өдрийн чин барилдаан сайдлагсан зурвсгаар өнгөрлөө. Омоногонгийн болгон сумын бүх улсын чин баатрын сумын Ардын хувьсгалын 90 жилийн он баяр наадмаар улсын гард дөржсөн буугаар тавдавж монгол улсын эзэн золыг үрдсэн бөхөө. Бөхийн барилдааны хоёрын даваанд аймгийн арсан цэвсэн зэнгэлтэй үжсэн барилдаж байна. Энэ аймгийн баян удагсан мөрөж одоо барилдааны олон улсын хэмжээний мастер улсын нэгэн орхуугийн хөө цэвсэн зэнгэл. Улсын нэгэн сангасран бөхийн барилдааны хоёрын даваанд аймгийн зан инх хамгаалалттай онол таарсан барилдаж байна. За бэгсрэн айлц барьж сонгож барилдаж орогч өнтрлөө тавлаа. За бүхэн аймгийн отгонсон мөрөд Жим интернэшнл групп хаан даатгал компани зөвсгөчний 325 дугаар ангийн бүх улсын ярцаг бэгсрэн давж аймгийн зан атси явдаг шородлоо. Хаан улсын нэгэн гандулгын барилдаан байна. Улсын нэгэн гандулгын барилдаан эдийг үсний барилдаан барилдаан үргэлжилсээр явна. Улсын нэгэн гандулгын барилдааны хоёрын даваанд өвөрөн аймгийн баян өндөрсөн мөрөд аймгийн зан тавгийн бат сайхантай онол таарсан барилдаж байгаа. Бомбоцор компани бөхөө. Улсын нэгэн баасан дөрж дорног аймгийн хувьсгалын мөрөд хотогтын хүчтэн дэвчээний бүх аймгийн арсан зөв эргзэнгийн жин зэрэгтэй онол таарсан хоёр талаас барилдаа үргэлжилсээр явна. Дундуу аймгийн заган дэлгэрсэн мөрөд монгол улсын нэгэн Гарабагийн олцгэрэл гараад ирсэн очроо хөөдөгөө зогсож байна. За баасан дөрж начинтай барилдаж байгаа зэнгэр зодог зэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн арсан зөв эргзэнгийн жин зэрэг дорног аймгийн хувьсгалын мөрөд төвхөө. Улсын нэгэн Эрдэнэбат аймгийн зам ДАВАА асран хоёрын барилдаан зүүн талаар анзалгаа шуудагны барьсан дүрлээ.
Улсын эчин олзгэрэл бөхийн барилдаан хоёрын даваанд аймгийн зан инх жаргалтай нь олтаарсан дэлгэцний баруун гардал барилдалтай барилдаан үргэлжилсээр явна. Овс аймгийн хэргалсан бөх улсын эчин Закватрын Батсоор бөхийн барилдаан хоёрын даваанд Сэлэнг аймгийн сансан бөх аймгийн зан Батсангийн эрдэнэ хоёртой нь олтаарсан. Улсын эчин Сумын аймгийн орсон Зэцэн зэнгэл хоёрын барилдаан барьсадарлаа. Улсын эчин Баян бөхийн барилдаан хоёрын даваанд Овс аймгийн зөв хангайсан мөрөд Улаанбаатар Дөмөр замын бөх аймгийн зам Баасан дэржин Болдбаатартай хүчит барилдаж байгаа. Улсын эчин Сумын аймгийн орсон Зэцэн зэнгэл хоёрын барилдаан баруун талаар зогссон дан шуудагны барьсан дүрлээ. Баасан дэржин чингиж байгаа тахимдчих үедээ мордсон мэхэнгүүцэлээ харахгүй ус чацаараа үргэд авч байна. Гэнт аймгийн Баян утагсан мөрөд улсын эчин Одхуугийн хөө аймгийн орсон Зэцэн зэнгэл улсын эчин Сумьягаар 2 давлаа. Улсын эчин гандолго аймгийн зам Батсайхан хоёрын барилдаан баруун талаараа зогссон байдалтай барилдаа үргэлжилсээр явна. Улсын эчин олзгэрэл аймгийн зан инх жаргал хоёрын барилдаан барьсан дөрэгүү явна. Дундуг аймгийн цагаан дэлгэрсэн мөрөд улсын эчин Гарабагийн олзгэрэл 2003 онд Ардын хувьсгалын 82 жилийн ойгоор монгол төрийн баяр наадам 4 удаа дөрвөлж 5 удаа зөрүүлсэн алдар туг сэрэн догт хабаргаараа 5 давж монгол улсын төлөг өртсөн 2001 онд Ардын хувьсгалын 80 жилийн улсын гард амьд баяраар 4 давж 5 даванд монгол улсын гард ган догтоход өвдөж өрөөдөж байсан. 1976 онд төрсэн одоо луу жилтэй бас олон бөгчүүд байдаг улсын орсон ган уяг Ганбат улсын гард аригчаа улсын арзган зэргийн ган уяг улсын эчин Дугур доржийн Бат баяр улсын эчин Гарабагийн олзгэрэл улсын эчин Авирмэтийн эрхэм баяр Жигмэтийн алтан сүх гэдэг одоо олон бөгчүүд байдаг. Тэдгээр нэг нь бол улсын эчин олзгэрэл. Нааган дулган чингийн барилдаан баруун талаар золгоод ан шуудагны барьсан дүрсэн барьцаадарлаа. Улсын эчин Эрдэнэ хотын барилдаан одоо баруун талаар золгоод шуудагны барьсан дүрж барилдах гэж байна. Асал бяртай богтой улсын эчин Эрдэнэ хот бяртай суур сайтай бог. За сүүлийн үед харин зааланхны барилдаан бол их цөөвтөрхөн барилдаж байна. Улсын эчин Эрдэнэ бот аймгийн зан ДАВАА сөрөн хоёрын барилдаан барьцаадарлаа. Улсын эчин гандолгын барилдаан зүүн талаар золгосон дан шуудагны барьцтай барилдаа үргэлжилсээр явна. Улсын эчин олзгэрэл аймгийн зан инх жаргал хоёрын барилдаан барьсан дөрэгүү жива. Төв аймгийн замарсан мөрөдөх монгол улсын өсгөр нэчин Отхон баярын даваанд аймгийн зан тэгш баяртай нолтаарсан хоёрох барьцуулаасалсаар явна. Улсын эчин Баян аймгийн зам Болдбаатар хоёрын барилдаан зүүн талаар золгожээ. За Баян начин эндээс татаад бас хавирч магадгүй юм. Улсын өсгөр нэчин Отхон баяр аймгийн зан тэгш баяр хоёрын барилдаан барьсан дөрэгүү юм. Улсын эчин олзгэрэл аймгийн зан инх жаргал хоёрын барилдаан барьсан дөрэгүү юм.
Улсын эчин баг ховог хэмбэрэлдэн 2-ын даван аймгийн зан элбгийн баасан дэрж тоонол таарсан хөжөзөн барилдаж байгаа. Оврын аймгийн баян өндөрсөн мөрөд бомбоцрог компани аймгийн зан лавгийн бат сайхан давж улсын эчин ган толгойд широодлоо. Улсын баяр наадам 3 давж байсан дөрвийн даванд улсын орсон ган батд широодж байсан бүх аймгийн зан бат сайхан бөхийн удам таврын аймгийн баян өндөрсөн мөрөд аймгийн орсон самблийн ловсон гомб аймгийн орсон гомбод орж аймгийн зан дорж нарын одоотмын бүх аймгийн зан бат сайхан даваад өгтөрлөө. Улсын эчин баян мөнхөө аймгийн зам Болдбаатар 2-ын барилдаан баруун талд хавь ирсэн давуула том барилдаа дараа барилдсан. Сөрөж тавхай дарагсан суулгачлаа. Савхан аймгийн эдэрсэн мөрөд өг сэргийн зам Батчаргал давлаа. Завхан аймгийн эдэрсэн мөрөд өг сэргийн зам Батчаргал улсын өсгөдөрн чинь цэрэн догтхыг өвдөг ширөөдуулаад тугаанд орчвно. Цэрэн догтхны чинь бол ерөн сүүлийн жилүүд тогтмол 5-ын даванд хүрч барилдаж байсан жилдэг яртай начин зулуун баттгсан бөх 2-ын даванд өвдөг ширөөдөж байна. Баян аймгийн бууцсан мөрөд чип сервис компани улсын эчин баян гэрглийн барилдаанд хөргөжилж байна. Элэг улсны барилдтай болоод орсон. Тулгар аймгийн могодсон мөрөд сод монгол группийн бүх аймгийн зан инкамглан улсын эчин сангсрэнгээр 2 давлаа. Улсын өсгөдөрн чин утган баяр аймгийн зан тэгшвэр 2-ын барилдаан барьсан дөрэгүү явна. Улсын эчин лутын бацэргийн барилдаан баруун талаар онцлогоо дан шуудагны барьсан дүрлээ. Улсын эчин лутын бацэрэг бөхийн барилдаан 2-ын даванд Дорнод аймгийн бүх аймгийн орсон баттарч тоонол таарсан. Улсын эчин гамболдын баасан дөржийн барилдаан тойруулж гадатлаад дуудлаа. Дорнод аймгийн хувьсгалын бүх аймгийн орсон цэвэрэгзэнгийн чин зөрөгтэй 2-ын даванд төжүүлсэн барилдаж байгаа татлаа. Шууд өгсмөөс ахаад татлаа өргөлөө давлаа. Аргагүй ус часархаж байна. Савхан аймгийн баян хайрханс Мариатач жилийн спортын ороо Жим интернэшнл группийн бүх улсын начин гамболдын баасан дөрж аймгийн орсон чин зэргээр 2 давлаа. Төв аймгийн Ардын зансан мөрөд үнжин гарав дэвжээний бүх улсын өсгөдөр начин отхон баярыг аймгийн зан тэгшвэр 2-ын даванд өвдөг ширөөдууллаа. Төв аймгийн Ардын зансан мөрөд үнжин гарав дэвжээний бүх аймгийн зан мэгмэрийн тэгшвэр Савхан аймгийн баян дэсэн мөрөд жилийн спортын орооны бүх аймгийн зан элбгийн баасан дорж улсын эчин баг хүүгээр 2 давлаа. Улсын эчин баян гэрглийн барилдаан санжигны барилдаа барилдаа өргөжлөсээр байна.
Обранга аймгийн хар орон сумараад их Монголын хүчит мөгийн дэвжээнүг аймгийн зам бонд орлоо. Улсын эчин баян жиргадаар 2 давлаа. Айлыг үзэнжигний версэнс донгуйлдад аччихсан байна. Аймгийн зам баасандарж улсын эчин баг хуг 2 давжгаа өрөөдөнөр оллаа. Борхон ботой группийн баг улсын эчин амар зяабог хэмбэрэлдэн 2-ын даванд аймгийн оросон лав өдөрчтэй оноолт арасан барилдаан хэлбэртгараад ирсэн зогсгооч байна. Овс аймгийн зөв ангайсан мөрөд Улаанбаатар дөмөр замын баг аймгийн зам баасандаржин Болдбаатар улсын эчин баян мөнхөөр 2 даваад өгтөрчвэн. Улсын эчин лотын масраг бүхэн бэрэлдэн 2-ын даванд аймгийн оросон Баттарчтай оноолт арсан Дорндын Баттарчтай оноолт арсан. Аймгийн зам Болдбаатар улсын эчин баян мөнхийг хаяцх версэнээс тараар нь ажиж мордоод авсан. Аймгийн зам ангичрэг улсын эчин олзгэрэл 2-ын барилдаан шууд өгцсөн барьсын гадуур нь гараараа ургалаа дараа бариад авлаа улсын эчин олзгэрэл. За сууж хөлийн авж өргөлөө давлаа. Сэлэнг аймгийн мандалсан мөрөд Батбалаас гамбаны өг аймгийн зам наран туягийн ангичрэг улсын эчин олзгэрэлээр 2 давлаа. За Болгон аймгийн Монгол улсын мөрөд өхин жудо барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын өсгөдөр өрнөдөлгөн эчин инквата аймгийн зам чөлтөн бунцгаар 2 давсан. За согтаа бариад авлаа аймгийн ярцаг бачаргал. Сүүндэлдэн согтаа бариад авсан барицтай барилдаа өргөжсээр юм. За уцааран тэврээд гараа холбоо бариад авсан. Зөрүүлж тараад мхэн гүцээлээ. Обранга аймгийн 30 улсын мөрөд өх аймгийн ярцаг. Сэндэ юу шин бачаргал улсын ярцаг пүрүүжвар 2 давлаа. Сан барайзрын хамаатай ирсэн байна. Болгон аймгийн орхон мөрөд өх аймгийн оросон Сумьябат улсын эчин Батамсрэнгээр 2 даваад 2 дахмаар намж тараад авсан байна. Аймгийн оросон Сумьябат улсын эчин Батамсрэнг. Улсын эчин Дотын Батсарг аймгийн оросон Баттарч саяц хөрсөй сонгож барьж байгаа Дорндын Баттарчтай барьж байгаа. За мордлоо давлаа. Обранга аймгийн улсын эсмэрэд хилчин спортын орооны бөх улсын эчин Дотын Батсарг Дорнод аймгийн оросон Баттарчоор 2 давлаа. Улсын эчин Сүхбаатарын Батсуур аймгийн зан Эрдэнэ баяр 2-ын барилдаан баруун талаараа мушглаа. Сэлэнг аймгийн зандсан мөрөд 5 хаан бүхийн дэвжээнүг аймгийн зам Батсан гэдгийн Эрдэнэ баяр давж улсын эчин Сүхбаатарын Батсуур өвдөг шородлоо. Улсын эчин алт уяг бүхийн барилдааны 2-ын даванд аймгийн оросон мөнгө тогтохтой оноолт арсан 2 хөрсүүлээс алсаар явна. Улсын эчин алт уягаас авхан аймгийн досон сангилсан мөрөд дайын дэвжээнүг аймгийн оросон Чөөж сэрэнгийн мөнгө тогтохтой оноолт арсан барилдаж байгаа улсын эчин Эрдэнэ бат аймгийн зан ДАВАА сэрэнгээ саяцх барьсан сонгоод баруун талдаа хавираад өөрөө барьсан алдаж байна. За согтаа бариад авсан согдож дахиндаад дутуудсан аймгийн оросон мөнгө тогтохоо.
Улсын чин амрцын аймгийн арслан 5 өдөр хоёрын барилдаан мэрцэдэрлээ. Өврөн аймгийн дэвх аймгийн арслан Бачиргалын 5 өдөр тавирлаж байгаа улсын чин амрцын улсын чин алт уяг аймгийн арслан мөнгө тогтох хоёрын барилдаан эдэг үсний барьсан дүрлээ. Самарзын ач мортлоо тавлаа. Арангаймгийн жил улсын мөрөд бурхан буудай группийн бог улсын чин амрцын ядавч аймгийн арслан 5 өдөр жавдаг широодлоо. Улсын чин амар сайхан бөгийн барилдааны хоёрын даваанд аймгийн арслан Наранбаатартай онол таарсан хоёр бүхэн барилдаан эдэг үсний барьсан дүрлээ. Дондоо аймгийн Ардын далаас Мария Тух аймгийн улсын чин алт уяг аймгийн арслан мөнгө тогтохоор 2 давлаа. За мөнгө тогтох нь чинь бол ер нь бас л их өөр яарч барилдаж олон жил барилдсан ашир дуршлагтай начинтай болос өрсөлдөгч арай жоохон дутуу үнэлж хамаагүй их задгаа барилдаж түүндээ алдаа гаргаж унж байна. Улсын чин жимэдэрж бүхэн барилдааны хоёрын даваанд аймгийн арслан өсөх баяртай онол таарсан барилдаж байна. Улсын чин зэрэг барилдаан зэрэг чин даваанд аймгийн арслан Ганбаатартай онол таарсан хоёр тодорхой барьсан дүрээгүй явна. Улсын чин уяг бүхэн барилдааны хоёрын даваанд аймгийн арслан Баатаргүйтэй онол таарсан барилдаж байна. Улсын чин дэлгэр сайхан бүхэн барилдааны хоёрын даваанд улсын чин алт уяг аймгийн арслан мөнгө тогтох хоёрын барилдаан мөнгө тогтох гарын даллаад зурж араар нь мордох гэж хөдийн аваад өөр онцог гიშгэл далдаа мөшгүүлээд унсан байна. За олон жил барилдсан сурц сурчлага сайтай шилдэг начингуудын нэгдээ алт уяг начин. Улсын чин дэлгэр сайхан зэргийн арслан Жамбалдарж хоёрын барилдаан барьсан дүрээгүй явна. Улсын чин вандан сэрэн бүхэн барилдааны хоёрын даваанд аймгийн арслан энэ сайхантай онол таарсан Баян хонгор аймгийн өрөө ямарлсан мөрөд их хогд дэвжээний бүх зэргийн арслан Жамбалдарж улсын чин дэлгэр сайханаар 2 давлаа. Улсын чин зэрэг аймгийн арслан Ганбаатар хоёрын барилдаан барьсан дүрээгүй явна. Улсын чин Эрдэнэбат аймгийн зан ДАВАА хоёрын барилдаан бол нэлээд удааширч байгаа. Улсын чин Эрдэнэбатын талаар одоо эцэг барьсан сонгож барилдахаар болсон.
түрээ төгөөлөө дагуулад мушигла. За барьцаадаа өөрөөр төрүүлээд тохиолдож байна аймгийн зан даваасран. Хувьсгалын аймгийн дөмөр болгосон мөрөд хувьсгалын хүчит бөхийн дэвчээний улсын нийт манасрангийн Ардын бат өвөрөн аймгийн бүрдсэн бүх аймгийн зан даваасрангээр 2 давлаа. Улсын нийт даваачир 2-ын даванд аймгийн арсан Жаадагийн Наранбаатартай онолтаарсан. Сэргийн арсан дөгөрдөж улсын нийт дармаагийн Тамир 2-ын барилдаан тодорхой барьсан дэрэгүү явна. Улсын нийт Болдбаатарын Бачиргал бөхийн барилдааны 2-ын даванд Дундгой аймгийн говьгтаасан бүх аймгийн арсан Сарав сайхантай онолтаарсан барилдаж байна. Ивэн тэтгэгч оюун толгой магнай тэнгэр мэлми тунгалаг сайхан наадаарай. Өг соёлын эрхэмлэн дээлэгч Үндэсний банк худалдаа жилийн банк. Бүтээн байгуулагч нутгийн буян групп. Монгол түмэн сайхан наадаарай. Амт чанарын дээд Улаанбаатар бүрэл. Англи хэл математикийн гүнзгийрүүлсэн сургалттай Америк Монголын хамтарсан Монгол од бүрэн дунд цогцлбор сургууль. Бид ирээдүйн Монгол оддыг бэлтгэн. Тэгч Монгол хүнтэй сайхан наадаарай. Unitel Group. Сарын 100,000 төгрөгийн цалинтай суралцах боломж 9 болон 12 дугаар анги төгсөгчдийг бүртгэж байна. Универсал Политехникийн коллеж бүртгэл эхэллээ. Тэнгэрт мандах нарандан сүслэж талын Монголын наадмын эхэллээ. Эрийн хиймэр бүхийн дивэ, эрэмгийн хурцхар ваачийн сум, эрлэх хүлгийн хурдан төвөргөн, их дэлхийд цуурайтсан миний Монголын наадам эхэллээ. Сайхан наадаарай. Амт чанарын дээд Улаанбаатар бүрэл. Нууцлал хамгаалалт хамгийн өндөр. Монголын үндэсний их сургууль нь мянган оюутны байр. Хамгийн сүүлийн үеийн технологиор тоногдсон хичээлийн танхимуудаар оюутнуудынхаа орчинг бүрдүүлсэн байна. Мянган хүсэл мөрөөдлийнхөө дүүлөө тэмүүлэн ирсэн залуучууд 9 сарын 1-нд шаагилдах болно. Залуусаа хүсэл мөрөөдлийнхөө төлөө дүүл нисээрэй. Мүйси брендээр оюунаа гойцгоё. Ивэн тэтгэгч оюун толгой магнай тэнгэр мэлми тунгалаг сайхан наадаарай. Өг соёлын эрхэмлэн дээлэгч Үндэсний банк худалдаа жилийн банк.
хамт чанарын дээд Улаанбаатар өрөл. Тэнгэрт мандах наран дан сүслэж талын Монголын наадам эхэллээ. Эрийн хэмэр бүхийн дивэ, эрэмгийн хурц харваачийн сум, эрлэх хүлгийн хурдан төвөргөн, их дэлхийд цуурайтсан миний Монголын наадам эхэллээ. Сайхан надараа, амд чанарын дээд Улаанбаатар өрөл. Сэрэн тогтхоо Дундуг аймгийн арсан дорд сөрөнгээр хоёр давлаа. аймгийн улсын өсгөө ирээр хоёр давлаа. Бөхийн барилдааны хоёрын даваанд улсын эчин амар жаргал аймгийн арсан атия хүүтэн олтаарсан барилдаж байна. Наадмын улсын эчин ДАВАА хоёрын барилдаан баруун талаараа зогсон Наадмын хэнээс тутгаарыг отоо сайхан арал жацтай юм бүх харагддаг. Хоёр бүхэн барилдаан баруун талаараа зогсон байдалтай барилдаа өргөжсөөр юм түрээд хөөлөө. Обс аймгийн дэргэнсэн мөрөд бүхэн обс нургад юм бүх улсын эчин ДАВАА самбуугийн анхуйр Дундуг аймгийн арсан инкэмгдэнгаар хоёр давлаа. Амар жаргал нач өмрөө дөрвөлүүлсэн байна. Атия хүү хоёрын барилдаан. Суйлля. Согдож мушгаа дараа ичж байна. Болгон аймгийн 3 болгосон мөрөд Сод Монгол группийн бүх улсын эчин амар жаргал аймгийн арсан атия хүүгээр хоёр давлаа. Улсын эчин амар сайхан аймгийн арсан Наадмын хоёрын барилдаан одоо илэг үлсний барьсан жилжтэй. Заавран аймгийн оюун гэрлийн Наадмын Жаалагийн Наадмын гэж хоёр аймгийн арсан байгаа. Завхан аймгийн их улсын мөрөд улсын эчин Чимэд бандангийн барилдаа илэг үлсний барьцтай барилдаа өргөлжсөөр юм. Улсын эчин Балдбаатарын Бачиргал аймгийн арсан Амгалангийн Саруун сайхан хоёрын барилдаан зүүн талаараа золгоо шуудганы барьсан дүрлээ. Бачиргал начин толгой зөрүүлээд баруун золгооны барьсан жилсэн одоо олон авирч магадгүй те. Атаад мордлоо. Мордож вертад машигчж байна. Согватар аймгийн мөнгө хаанс мөрөд их моотонган бааны улсын эчин Балдбаатарын Бачиргал давж Дундуг аймгийн арсан Саруун сайхан өвдөг широодлоо. Болгон аймгийн бүргэн гайсан мөрөд улсын эчин Дармаагийн Тамир цэргийн арсан дүгүр дөржоор хоёр давчаа. Улсын эчин амар сайхан аймгийн арсан оюун гэрлийн Наадмын хоёрын барилдаан барьсур давилдсан. Улсын эчин Батэрдэн аймгийн арсан Гамбат хоёрын барилдаан баруун талаар онцлогоод элэг үлсний барьсан дүрлээ. Улсын эчин Чимэд бандан бүхэн барилдааны хоёрын даваанд өнөө жил Өврөн аймгийн баяр наадамд улсын аймгийн арсан ингчл унтаан ол таарсан хоёр бүхэн барилдаа элэг үлсний барьсан дүрлээ. Хүчит барилдааны хоёрын давааны 7-р дүүцийг сонсороо. Байгууллагын цэвэрсэн хэвээр төлчин спорт ороо Монгол тэнхсэг унтааны бүх аймгийн хурцаасан тангадтай улсын эчин ДАВАА аймгийн арсан Наадмын хоёрын барилдаан барьсадарлаа. За одоо баруун талаараа золгоо шуудганы барьснаас барилдаа өргөжлөхөр боллоо.
Наранбаатар орсон болос жоохон тийм сэтгэл зүйн тэмцэл жоохон муутай барилдаад байна уу гэж барилдаан дээр заримдаа анзаарагддгийг хүний төрөлхийн аран шин их дөлгөөхөн хүн юм шиг харагддаг юм. Ерөн тэгээ сэтгэл зүй сайтай ерөн тамирчин хүний характер гэж одоо манай ахмад үеийн тамирчид өгчүүд ус ярьдаг. Хувьсгалын аймгийн цагаан өрөөс мөрөдөх Монгол улсын гарид дамдингийн баяраг одоо хүмүүс ярьдаг. Их сэтгэл зүй сайтай барилддаг байсан гэж. За хутагда мордон дээр нь хутгаа болгоод аргасан суулгачж байна. Хувьсгалын аймгийн их улсын мөрийн сүлдмийн дэврэн спортын орон нэмэх улсын için Батбаярын ДАВААчаар аймгийн арас Наранбаатараар 2 давлаа. Спортын Продюс Интернэшнл компани аймгийн ур царстан сүлбэлтэй хувьсгалын шинэдэр сүмийн Риад Эрдэнэ төлөвний дулааны цэглэн станц улсын için амар сайхан аймгийн арасан оюун гэрдийн Наранбаатар 2-ын барилдаан өргөжилж байна. За баруун талдаа суугдсан барьсан сүмшгээ дараар нь ашиж мордлоо. Давлаа. За дамж. Жоохон барилдааны төгсгөл дээр бас анхаарал сулруу яав. Ийм их ялгүй жижиг юмар одоо мөхийгээд авчдаг өгтөө. Болгон аймгийн Сэлэнгс Мариат Болгон дэвчээ Нүүмэнд компани бүх улсын için амар сайхан Өврөн аймгийн арсан оюун гэрдийн Наранбаатараар 2 давлаа. Тун хийцээ багтаа их нэгт барилдаантай юм бөхөө. Наранбаатараас бол бярдаж явах гэсэн бярдаж явган гот нь барьцаар наргал торгоож байгаа. Тэгээд өөрөө араар нь ордоод авчлаа. Аймгийн хурцарсан Өвгөнбаярын даваанд аймгийн арсан пүрүүгэрдтэй нотаарсан барилдахаар орж эхэллээ. Улсын толгойрол чива залуу арслангуудаас 2-ын даваанд өнөхөд ус мэдээ харамсалтай байдаг. Улсын için амар сайхан суугдсан барьсан баруун талдаа ингэж мушгаад. Энэ дээр нь баруун талдаа өсгийгөөр араар нь өвдгөр гიშгээд түрдсэн байна. Өмнө аймгийн хангорсон Мария Тачны корпорацийн бүх Монгол улсын için Зэтэн базрын Отбаяр дайын дэвжээний аймгийн арсан Батбаатараар 2 давлаа. Отбаяр начин бол ерөн сайхан барилддаг начин доо хавдар үлжингээс сэрүүр цанаас хордон шаламгаа сайхан барилддаг бөхөө. За савдаж мөшгө түрээд мөхийн гүцээлээ. Харанга аймгийн цэнкэрсэн Мария бүхөлөг дэвжээний улсын için Эрдэнэ зогтын мандан зэрэн давж ханан шишгэд компани бүх аймгийн арсан мэгмар сөрөнгийн мэд сайхан өвдөг жироодлоо. Улсын için Шинбаатар бүгийн барилдааны 2-ын даваанд өнөө жил Төв аймгийн баяр наадам дөрүүлсэн аймгийн арсан Дорцрэнгийн бат сөхтөө нолтаарсан. За бат Эрдэнэ начин зүүн талдаа суугатаа бариад давлаа. Зайлж магадгүй зайлж мөшгөлөө давлаа. Болгон аймгийн горбон болгосон Мария талдар спортын ороо зэвсэг төчний 65 дугаар анги хишгэрвэн индустриал компани бүх улсын için бат Эрдэнэ аймгийн арсан Гамбатаар 2 давлаа. Улсын için Отбаяр аймгийн арсан Батбаатараар 2 давсан барилдааныг орууллаа. Аймгийн арсан их хантайгийн барилдаан баруун талаар зогссон улсын için Эрдэнэ хүүтэй 2-ын даваад нотаарсан. Мөшгөлөөд туудлаа. Баян хонгор аймгийн баян болгосмын Угуул орхон аймгийн баян өндөрсөн Мариат улсын için болдын Эрдэнэ хүү. Төв аймгийн Эрдэнэ сандсмын бүх аймгийн арсан их хантайтай барилдаж байна. Улсын için Чимэд бандангийн барилдаан аймгийн арсан Ингчид унтаа нотаарсан. Шуудагны барьсан дүрсэндээ Чимэд бандан ачмал 2 гараг сайтай. Авдар үлжингээс сөрж тахимдах мөхийг үсмэдэн даамга хийдэг бөхөө. Хурцарсан Өвгөнбаяр аймгийн арсан бүрүүгээр 2-ын барилдаан тодорхой барьсан дөрэгүү жумна. Бүрүүгээр дарсан бол бас өөрөө заримдаа бас их хурдтай барилддаг, түүндээ бас их алдаан гаргадаг тал бий. Өнгөрөгч өвгөл хаврын барилдаанд бас эдэн доогоор даванд өвдөг шороодсон хавраас их сайхан сэргийчилсэн. Хутгаа төрлөө Чимэд бандан начин хутгаа төрсөн аймгийн арсан Ингчлэн хутгаа молторсон зөрөөд мордлоо давлаа. Завхан аймгийн их улсын Мария талдар спортын ороо дайын бүгийн дэвжээний улсын için Чимэд бандан Өврөн аймгийн арсан Ингчлэнаар 2 давлаа.
Улсын эчин эрдэнэ хүүгийн барилдаа одоо 107 онцлогож барилдах гэж байна. Улсын эчин эрдэнэ хүү аймгийн гарсан их хамтаа хоёрын барилдаа барьцаадарлаа. Хөмөрлөө. Заамаа гоё хөмрөө боллоо одоо. Сэлэнг аймгийн цагаан нуурсан Мариат хоструу гамбан таван хамбогийн дэвчээний бүх аймгийн хур зарсан баяр сайхны орхон баяр аймгийн гарсан тогтох чаргалаар 2 давлаа. Сүүлийн 2 жил дараалан Сэлэнг аймгийн баяр наадам дөрүүлсэн. Монгол улсын арцаг өсгөр эдүүгийн өдөрлөгөнд доор 5-7 амралтан дээр дуугийн бэлтгэл сургуультан базаасан бөхөө. Тун сайхан дөрвийн шуурхаа өөртөө тэргүү барилддаг юм бөхөө. Бүрүүгээр дарсан зүүн талд авираад туудлаа. Бүрүүгээр зөөрж нэг дан авираад туудч байна. Орзарсан гогон баяр аймгийн гарсан бүрүүгээр хоёрын барилдаан улсын эчин эрдэнэ хүү аймгийн гарсан их хамтаа хоёрын барилдаа одоо баруун талаар анзуулсан эрдэнэ хүү нэг часархаа татаад мордчихож ус магадгүй. Сааварт манайд улсын солны төлөө жоохон биеийн бэргээтэй барилддаг байсан бол одоо бол эрдэнэ хүү нэчингийн биеийн бэргээ арилсан баг. Эрдэнэ хүү сайн хэлээд одоо баруун талд хөмрөөд тавчаа. Хөмрөө бол үнэхээр гоё заастай болсон байна. Бүх зэргийн баяр наадмын 3-ын даваанд Ховд аймгийн бүх аймгийн арцах сосор урмыг яг энэ мэхээр давсан. Аймгийн хур зарсан орхон баяр. Улсын эчин эрдэнэ хүүгийн хувьд бас аавынхан авч чадаагүй улсын цолыг бол авсан. Баян аймгийн баян болгосон Мариат хангар дэвжээний аймгийн гарсан дөрж дөрмийн бол дарсан улсын баяр наадамд 2 удаа дөрвөлж 5-ын даваанд Монгол улсын хүчит дарсан Гамбат Монгол улсын авраг баялчин юм нарт төвшөрөөдөж байсан. Аймгийн баян яндманс мөрөдөх аймгийн хур зарсан гогон баяр аймгийн гарсан бүрүүгээр хоёрын барилдаан тодорхой барьсан дэрэгүү жобно. Аймгийн хур зарсан баяр жавхлан бүхэн барилдааны 2-ын даваанд Өвөрөн аймгийн сандсан мөрөдөх аймгийн гарсан зэрэн далгарын жамсарантай оноолтаарсан барилдаж байна. 2 бүхэн барилдаан сэрүү байдлаас барилдаан үргэлжилсээр явна. Саадэр саадал зүүн талдан хавирх мэхээр тавсан барилдааны гараа улчван төв аймгийн баянсан мөрөд дүнжин гарб дэвчээний бүх аймгийн гарсан дөрцөрөнгийн батсаг улсын эчин шинэ баатраар 2 давлаа. Чигдэр төв аймгийн баяр наадам дамжилтаа сайн барилдаж 2 хоногийн өмнө төв аймгийн баяр наадам төрүүлсэн арслан батсаг. Улсын эчин зэрэг аймгийн гарсан Гамбаатар 2-ын барилдаа элэг бүсний барилдаа өргөлжилсээр явна. Гамбаатарсан бол өөрөө бас вяртай аларслан. Өнөө жилийн үндэсний баяр наадам Ардын хувьсгалын 98 жилийн он баяр наадам 512 бүх барилдаж байгаа. Энэ 512 бүхийн барилдаанд бэлтгэлгүй бүх гэж ярвар нэг ч байхгүй гоох. Улсын эчин зэрэг аймгийн гарсан Гамбаатар 2-ын барилдаан барьцаадарлаа. Зэрэг нэчин бол удах тусмаа их чангарч барилддаг юм бөхөө. Бүхийн бас их олон төрлөөр барилддаг түүгээр бүгднгээр нь ус амжил гаргаж яваа. Нэчин онаа холтой цуцаа их багтай нас залууч юм да тэгээд аймгийн гарсан баяр жавхлан аймгийн гарсан жамсарн 2-ын барилдаа синжигний барилдаа барилдаа өргөлжилсээр явна. Өвөрөн аймгийн сандсан мөрөд их Монголын хүчтэн дэвчээний аймгийн гарсан сэрэн далгарын жамсарн аралтай арслангуудын нэг.
аймгийн 3 сарсан мэжин сөрөнбөгийн барилдааны 2-ын даваанд аймгийн Араслан батшигтай оноолт харсан барилдаж байна. Тахимтлаа аймгийн Араслан яммэртэн аймгийн Араслан баяр хүүтэй бүхэн барилдааны 2-ын даваанд оноолт харсан. За баяр хүү арсан бол жинхэнэхтэй BX-аас барилдадаг одоо барилдааны за 3 сарсан баяр жигсэн аймгийн Араслан Жамсран 2-ын барилдааны Жамсран дотор тоогдлоо. За зунталдан зайлаад мхэн гүцэлээ. Дундуу аймгийн дэрэн усмын уугуул сэргийн занган зэргийн хөө аймгийн 3 сарсан баяр жигсэн өврөн аймгийн Араслан Жамсрангаар 2 давлаа. аймгийн хорсорсон кватар бүхэн барилдааны 2-ын даваанд аймгийн Араслан нэргүй вирийн эрдэнэ жолонтой оноолт харсан. Алсын эчин зэрэг аймгийн Араслан Ганбаатар 2-ын барилдаан бол нэлээд удаа ширч байгаа. Шуудагны версанаас өргөжлөх гэж байна. Улсын эчин эрдэнэ хөө аймгийн Араслан их хантай 2-ын барилдаан барьсуур давилцлаа. Баярын юм бол одоо бас хуучин солооронд дуудчих гээд өгш шиг байна эрдэнэ хүүгээ. За согдож өргөж мушиглаа. Орцорсон ууган баяр өргөж дахиад мушига төрсөн давлаа. Төв аймгийн баян жандамсан мөрөс үлдэвийн дэврэ спортын хороо Волпром компани бөх аймгийн хорсорсон эрдэнэ бэлгийн ууган баяр давж аймгийн Араслан пүрвгээр дэвдэг широодлоо. За бэртэ сууртай бас сайн барьдаж байгаа бөх. Өнөө жил ус улсын наадам чангалан улсын цоловч холуул гэж харж байгаа бөхчүүдийн нэг бол аймгийн хорсорсон ууган баяр пүрвгээр дарсан гэж одоо бас наадам чангалан жилийн баяр наадмаар солоовно гэж харддаг тааварладаг. За говьсон аймгийн ирээдүйн аймгийн 3 сарсан ангитрийн мөнх квадрын даваанд аймгийн Араслан эрдэнэ жолоонтой оноолт харсан гэж үзэн барьдаж байгаа. За зэрэг нэг ч мордлоо Ганбаатар хөмөрлөө даасангүй. Баянгөлгийн аймгийн улаан голсон мөрөө шүүхийн шийдвэр гүйцэтгэрийн газрын сүлдэвийн дэврэ спорт орооны бүх улсын эчин Бердмуратын зэрэг аймгийн Араслан Ганбаатараар 2 давлаа. Таункэр бэлтгэл сургуулийг сайтай одох тусман бас их шангарч барилдадаг гэж би дөрөнд дурдсан. аймгийн 3 сарсан Очирбатуугийн барилдааны 2-ын даваанд аймгийн Араслан эрдэнэ сайхантай оноолт харсан үржиглээ. Сэнгэр зодог сэнгэр шуудагтай барилдаж байгаа аймгийн Араслан эрдэнэ сайхан. аймгийн Араслан яммэрдэн аймгийн Араслан баяр хүү 2-ын барилдаан барьсадарлаа. Сөхөатар аймгийн онгонсон мөрөд улсын ярцаг одсронгийн хүү аймгийн 3 сарсан баяр хүү 2 давлаа. Саадуудаа мошгуулсаар болоод онцлаа да. Төв аймгийн эрдэнэ зансан мөрөд өнжин гарав дэвчээний бүх аймгийн Араслан их хамтай улсын эчин эрдэнэгээр 2 давлаа. Овс аймгийн дэсэн мөрөд сүлдэвийн дэврэ спортын хороо шүүхийн шийдвэр гүйцэтгэх 461 дугаар ангийн бүх аймгийн Араслан зэдэн хоёр давж аймгийн 3 сарсан танга давдаг широодлоо. Улсын эчин ишиг баатар бүгийн барилдааны 2-ын даваанд аймгийн Араслан цогт гэрэлтэй оноолт харсан барилдаж байгаа. Улсын эчин давуу гочир бүгийн барилдааны 2-ын даваанд аймгийн Араслан төр мөнгөтэй оноолт харсан 2 бүгийн барилдаа элиг үлсний барьсан дүрлээ.
Улсын эчин дархан Батбөхийн барилдааны 2-ын даваанд Дундав аймгийн ирээдүйг аймгийн арсан Батбаяртай оноолт харсан. Одоо зүүн талаараа золгож өрөлдөхөр боллоо. Араар нь хашиж морд түрээд авсан байна. Аймгийн арсан Зэдэн дөржи Мөнхөөр аймгийн арсан Тангатаар 2 давжгаа барилдааны гарууллаа. Улсын эчин дархан Бат аймгийн арслан Батбаяр 2-ын барилдаан барьсадарлаа. Одоо зүүн талаар золгож барилдах гэж байна. За хоёулаа адилхан зүүн талтай 2 бөхтөө Батбаяр зүүн талтай, дархан Бат Начинчмын зүүн талтай. Аймгийн хурц арсан дэлгэр Батбөхийн барилдааны 2-ын даваан Завхан аймгийн алдаргаан смэрдүг аймгийн арслан Төрөв дөржийн Бат сүхтэй оноолт харс 2-ийн барилдаан Сэнжигний барьсан дүрлээ. Давуулаа сайхан зөрөгтэй гуйдлаа да. Дундав аймгийн өндөр шилсэн мөрөдөх аймгийн арсан Үрэлбаатарын Батбаяр давж улсын эчин дархан Бат өвдөг ширөөдлөө. Харанга аймгийн арсан Баяр Ховс аймгийн арсан Яммэрдэн 2-ын барилдаан барьсадарч байна. Аймгийн хурц арсан Мөнхбаатар аймгийн арсан Ардын жолон 2-ын барилдаан эдэг үлсний барьсан дүрлээ. Аймгийн хурц арсан Бөхийн барилдааны 2-ын даваан Сүхбаатар аймгийн арсан Зоригтбаатартай оноолт харс одоо зүүн талаараа золгож өрөлдөх гэж байна. Аймгийн арсан Муста Бөхийн барилдааны 2-ын даваанд аймгийн арсан Ганбаатартай оноолт харсан 2-ийн барилдаан барьсан дөрээгүй явна. Өмнөг аймгийн Болгон сумын бүх аймгийн хурц арсан Ижил сүрэн Баянгар аймгийн арсан Батарч 2-ийн барилдаан барьсадраад зүүн талаараа золгож өрөлдөх боллоо. Заавсангийн төсөмийн нэрээр аймгийн арсан Ямэрдэн Ардын аймгийн арсан Баяр тарсан. Өөрөөр хэлбэл бүрцэрсэн очроо аймгийн арсан Эрдэнэ сайхан дэргүүр бүрцэрсэн байгаа гэж байна. Заавсан ачиг Ишгбаатар барилдааны талбайн баруун гоцгод аймгийн арсан цогтгөрлийг хөвөөлөд харагдаж байна. За Ишгбаатар ачингийн удаас их дөрвөн шуурхай барилдаантай ийм бүх аймгийн хурц арсан Ижил сүрэн аймгийн арсан Батарч 2-ийн барилдаан барьсадарлаа. Харанга аймгийн арсан Баяр Ховын даваанд аймгийн арсан Яммэрдэнтэй өжүүлсэн барилдаж байна. 2-ийн барилдаан нэлээд удааширч байна. Аймгийн арсан сайхан жиргад аймгийн арсан хурц арсан гандологтой 2-ийн даваанд оноолт харсан барьсуулаасалдаа явна. Овс аймгийн малчинсан Аридох аймгийн хурц арсан оюуны гандологыг бас жилийн наадмаар л ус хөхөн дэлдэг артам ус улсын золовчхоос гэж даардаг өгчүүдийг энэ даван залуу орсон сайхан жиргалтай оноолт харчээ.
За Дундуг аймгийн арсан Занданбат бөхийн барилдааны 2-ын даваа Дархан аймгийн Ашаадсан Ариат Рок Гранд компани бөх аймгийн арсан Альжиний мөнгө эрдэнтэй онолтоос 2 харьцуулаад явна. За баруун талаараа зураг шуудны дам барьцнаас барилдаа үргэлжлэх юм байна. За баян аймгийн ирээдүйн аймгийн арсан Жоожингийн Баасан Батын барилдааны баруун талаараа зураг барьцаад авчаа. Аймгийн арсан Даваадаржийн Болдбаатартай онолтоос 2 харьцууларлаа. За Болдбаатар арсан бол 2011 онд Ардын хувьсгалын 90 жилийн огоор улсын баяр наадам 4-5 даваанд улсын арсан содном дөржид өвдөгчрөөдөж байсан бөхөө. Орос арсланган Тулгар аймгийн арсан саяхан жиргал 2-ын барилдааны тодорхой барьсан дээрээгүй юм. За талд нь Хурц арсан бэрэг аймгийн арсан Зоригт Баатартай үжүүлэн барилдаж байгаа. аймгийн Хурц арсан Очир Батын барилдааны барьцаадарлаа. За хувьсгалын аймгийн 2 арсан хоорондоо онолтоорсон Хурц арсан Бат төвшин аймгийн арсан Аширдэн нар. За тойруулаад хөндөрлөө аймгийн арсан Аширдэн. Хувьсгалын аймгийн арсан үүдийн дуулаа гэж ярьдаг байсан бол ингээд энэ жил бол 2-ын давааны дунд хэсгээс эхлээд аймгийн арсан үүд маань хоорондоо Улсын эчин гişиг Баатар бөхийн барилдааны 2-ын даваанд аймгийн арсан зогт гэрэлтэй онолтоорсон барилдаж байгаа. За зундалдан хайбирч мушиг адамгийн гүйцэлээ. Улс аймгийн дэс мэрэгдүхийн улс нургалын бөх аймгийн арсан юм мэрэгдэн Аранг аймгийн арсан баяр хүүгээр 2 тавлаа. Улсын эчин гişиг Баатар аймгийн арсан зогт гэрэл 2-ын барилдаанд тал байгуулж байна. Арангийн арсан баяр хүүгээр 2 тавлаа. Аймгийн арсан юм мэрэгдэн Уг соёлын эрхэмлэн дээлэгч Үндэсний банк худалдаа хөгжлийн банк. Мүйси брендээр оюунаа гойцгоё. Ивэн тэтгэгч оюун толгой магнай тэнгэр мэлми тунгалаг сайхан наадаарай.